цахилт тавьчих. Дээш тэнх нөх. Чарын цаалах юм. Нортхо. Тэгээ олд хэрэгтүүлээшээс найз малгайг үлж зов. Ахин нүхээ. Станц нь. Барахгүй шүү дээ. Тэгээ тамаа тогтсон. Аа шүү. Юу гэдэг таагаад бай. Аа шүү. Төө нэг л та. Хашаа тааша. Үйрээ төгөөр тааш. Цөхөгийн цус бас яг. Я да дүнд чи бүр 3 4 3 зун гарсан. Батал чи зөгчлөө шүү бид. Зөвхөн корлоор. Watch out. Чи тарчаа чанда бэ. Я чи гүшт одоо. Тэр дээр биш үү? Зүүн дээрээ. Зүүн дээрээ. Аа наан чи нэг хараа марагдаж байна уу? Нок нок. Смокэнд байх шиг байна гэхдээ. Доотлогоо смокэнд байна уу? За тагруу орсон ш. Амсагаа. Яг энэ чин дорд аваад байна. Миний л орд энэ. Нэг юм уу таптууд байгаа гисгүй ч юм аа да. Гэ. Яа! Ухчих ш. Нохон наадаш. Ой. Очоо урагшилчих юм шиг наа чи байдаг. Хацаа. Шүү. Яа, зүүнээс над хацтай яж чи. Ой ой. Бага шанда. Ямар аргагүй яж чинээ наа чи. Үу я тэхэ байх. Талц өтэй шүү, арайхан жим өндөхгүй. Нэг нь баг барьчих шүү дээ, нэг нь харж өгөөд. Тэгэхээр ач байх гэжтэй шүү. Ач ота ганц штэ нийлчих юм уу? Арихаа гэж шаарч юм уу надад? Нийлчих шүү. За дарах уу? Маш хүний дарж байгаа хөө. Яа чи? Аа! Цоо. Арих капиг очиж шаа. Нокцсон штэ тэрий. Аа. Яа, растэс ууч наа. Шо хоёр тэ. Аа! Пистэ. Та надад их зөвчөөд татчихсан. Бодой ош. Ач хүнээ дарсан даа өөр гэж. Дараг дараг. Яг л. Цаацаад надад хэвсэн. Цаацаад бол. Тэгсэн чинь нөт босч хүлээж явли. Хөө ухчихсан ба штий. Ашлаа. Оо. Оо байна уу? Ач бо шийдчихээ тий ядарч. Үсэрцэхэд наан нааш үл яах бол хацсан үеж гэдэг үү.
Это блин там. Awesome. Самый бурячий.